Kim Kardashian-ы өглөө идэх дуртай chia pudding хамтдаа бэлдцгээе. Тэрнээс гадна хүний эрүүл мэндэд аягүй олон талын ач тустай, аягүй сайн үр байгаа. 3-4 хоолны халбага чай ууран дээрээ 200 мг сүү, 100 мг тараг хийнэ. Илүү гоё амттай болгохын тулд би бол зөгийн бал нэмж өгсөн. Орой нь хийчээд хөргөгчинд хонуулаад өглөө идэхээр аягүй гоё, тийм яг пудинг шиг, юм цэлцэгнүүр шиг байгалийн бараг желе шахуу болчихсон. Яралтай гранола хийж идэх үедээ би ингээд цэцгийн тосонд оёосоо хальж шарч. Чиа уурыг бараг суперфуд буюу төгс хүнс гэж хэлж болно. Яагаад гэхээр маш олон талын эрүүл мэндийн ач тустай, хамгийн эхлээд альфа линолены хүчил буюу омега 3 тосны хүчил агуулдаг учраас тархи болон зүрх судасны үйл ажиллагаанд аягүй сайн нөлөөтэй. Усан дуусдаг уустдаггүйгээд аль аль шинжийнхэн эслэгийг агуулдаг учраас нэгт бол цатгалан мэдрэмж төрүүлээд жин хаяхад туслана. Хоёрт цусны сахарыг нэмэгдүүлэхгүй, холестеринийг бууруулна, гэдэсний үйл ажиллагааг сайжруулж гэдсэнд байгаа ашигтай бичил биетүүдийг хооллодог байгаа. Ийм жижиг үүрэнд ийм хэд шид байна гэж бодохоор гайхамшигтай байгаа. Би бол чиа пудингд аягүй дуртай. Тэгээ манай хүүхэд ч гэсэн бас дуртай иддэг. Туршаад үзээрэй.